Иргэдийн санал санаачлагыг авах засаг платформыг хэрэглээнд нэвтрүүллээ. Сайн байцгаана үзэгчдээ, мэдээ эхэлж байна. Студид хөтлөгч Ламаа ажиллаж байна. Анхаарлаа хандуулна уу. Ипотекийн зээл залуу гэр бүл хэрэгтэй. Гэхдээ дараалал их учир 2-3 жил хүлээх шаардлагатай болж байна. Гадаадын банк Монгол орж ирвэл олон давуу тал бий болно гэж эдийн засагч Батсуур үзэж байна. Дотоодын зах зээлд борлуулж буй бүх юмыг 1 сарын хугацаанд шинжилнэ. Гол нэрийн зарим барааны үн бага зэрэг өсжээ. Эвдэрч сүйдсэн 54 мянган га газрыг сэргэнэ. Ипотекийн зээл бол бага дунд орлоготой хүмүүс орон сууцтай болох нэгэн том боломж байдаг. Анх хөтөлбөр хэрэгжилж эхэлснээс хойш 140 мянган хүн хамрагдаж, үүнээс 74 мянга орчим зээлээ төлж дуусгажээ. Ипотекийн зээл авахыг хүссэн хүн олон ч дараалал их учир хамрагдахад асар удаж байгаа тухай ярьж байна. Сүүлийн 2 жилийн хугацаанд 40 мянган орчим иргэн ипотекийн зээлд хамрагдсан байна. Гэтэл хүсэл гарсан хүн банкны дарааллаас болж 2-3 жилийн дараа л энэ зээлд хамрагдах боломжтой болж байна. Ер нь энэ ипотекийн зээл хэр ашигтай юм болов? Сайн мэдэхгүй шүү дээ. Авч үзэг болох хүмүүс бол ипотекийн зээл авдаг юм байлаа. Одоо энэ Монголын хувьд бол ипотекийн зээл авахаас өөр ямар сонголтгүй л болсон. Тэгээ авч ижил одоо ингэж байр мэртэй болохоос шууд бэлэн мөнгөөр бол байр авдаг хүмүүс одоо байхгүй л. Ер нь хамрагдахад 1-2 жилийн хугацаа ордог юм билээ. Тий. Нөгөө бүртгүүлээд ингээ орчихгонгууд очор дараалал нь амар өндөр байдаг юм билээ. Одоо Монголд гэх юм бол ипотекээс өөр бага хүүтэй байрны асуудал шийдэх асуудал байхгүй байна шүү дээ. Тэгэхээр маний үеийн залуу гэр бүлүүд л хонгот ипотекийн хөөцөлтөө тэгээд амар их очиртой байдаг юм билээ. 2013 оны 6 сард ипотекийн зээлийн үлдгэдэл 1 их 80 төгрөг байсан бол 2026 оны 2 сард 12 их 80 төгрөг болж өссөн байна. Ерөнхийдөө бол одоо ер нь амжиргаагаар бодоход ипотекийн зээлд хамрагдсан л илүү боломжтой гэж бодож байна. Тийм тухайн үед бол яг тэгж бодогдчихсэн. Тэгээд тэгж би ч төлж байна гэж бодчихсэн. Тэгээд одоо бол ер нь бол ипотекийн зээл л зүгээр гэж бодож байна. Гол нь хугацаа нурт тэгээд угаасаа эргэн төлөлт нь бас яах вэ? Нөгөө ажлынхаа цалин юунаасаа болоод төлж байгаа учраас арай гайгүй бага. Уг нь хамрагдсан дээр шүү дээ. Тэр чинь мэдээ залуу хүмүүс хамрагдаад явал өөрсдөө нэг зүгээр. Миний хувьд болохоор тэр нэг компани хувь лизинг их зүгээр санагдсан. Тэгээ тийм юмар байртаа бас болохоор ипотекийг сайн мэдэхгүй л байна. Хувь лизинг ипотекээр хооронд ямар ялгаа байдаг юм бол? Хувь лизинг нөө банкар дамжихгүй, банкнд давхар хүү өгөхгүй. Зөвхөн яг үндсэн зээлээсээ асуулаа явна. Ипотек ч юм бол банкны хүү өгöd байгаа шүү дээ. Ялгаа нь тэр л байна. Тийм. Залуу хүмүүс бол их хэн ипотекэд хамрагдчихсан гэсэн үс бодолтой байгаа дээ шүү дээ. Тэгэхээр аль нь дээр юу? Боломжтой бол уг нь компани хувь лизинг л зүгээр байх. Банк дамжихгүй, давхар мөнгө төлөхгүй, яг үндсэн зээлээсээ асуултаа иргэ яваад. Ипотекийн зээлд энэ жил 10,000 орчим хүнийг хамруулах байх гэсэн урьдчилан судалгааг Монголын ипотекийн корпорац хийжээ. Өнөөдөр хүмүүсийн дийлэх нь бэлэн мөнгө төлөөд байрах боломжгүй учраас ипотекийн зээлийг боломж шаардж байна. Гэвч хамрагдахын тулд банкны тавьсан шалгуур заавал хангах ёстой нь зарим иргэдийг энэхүү зээлд хамрагдах боломжгүй болгох талаар иргэд ярьж байна. Манай улсад гадаадын банк орж ирснээр банкны салбарт хөрсөлдөө нэмэгдэж үйлчилгээний чанар бүтээгдэхүүний төрөл технологийн шинжилгээ сайжрах боломжтой гэж банкны салбарын зарим шинжээчид үзэж байна. Энэ талаар эдийн засагч Батсуураас манай сурвалжлагч асууж тодрууллаа. Тэр бол одоо зах зээлийг чөлөөтэй ойлгож сонгодог утгаар нь чөлөө зах зээлийг хэрэгжүүлэх энэ шалтгааны үднээс заавал одоо тийм ээ Монголын банк санхүүгийн салбарт бол гадны банк орж ирэх шаардлагатай. Энийг одоо олон жил сүүлийн ялангуяа 10 жилийн турш ярьж хэзмэний бүтээгүү. Манай улс чөлөө зах зээлийн тогтолцоонд шилжээд 30-10 жил болж байна. Хэдий тийм ч нийгэм эдийн засгийн байдал, банкны салбар уг зарчмаар хөгжсөнгүй үнэ хүрч байна. Өнөөдөр улсын хэмжээнд ажиллаж байгаа хэдхэн томоохон банкуд монопол байдалд орсон. Санхүүгийн зах зээлтийн голлох тоглолтыг цөөхөн банкуд хийж байна. Энэ байдлыг өөрчлөхийн тулд гадаадын банкыг оруулж ирж банк санхүүгийн салбарт шинжилэл хийх шаардлагатай гэж эдийн засагч Батсуур үзэж байна. За гадаадын банк орж ирэх юм бол ямар одоо үр дагавартай вэ? Ямар одоо сайн үр дагаврыг ашигтай вэ? Давуу талтай вэ? Бидний хувьд, Монгол улсын хувьд гэсэн асуудал гарч иж байгаа байхгүй. Мэдээж хамгийн нэгдүгээр миний түрүүний ярьсан энэ бол банкны одоо салбарт өрсөлдөөн бий болно. За энэ өрсөлдөөн бий болсноор юу болох вэ гэхээр банкны зээлийн хүү буурах ийм бол одоо нөхцөл бол бүрднэ гэж үзэж байгаа.
Гадаадын банк орж ирснээр арилжааны банкуд олон улсын банк санхүүгийн системтэй илүү нэгт холбогдож, нэгдмэл хүчээр илүү үр ашигтай ажиллах тогтолцоо руу шилжинэ. Мөн дотоодод хэрэгжиж байгаа томоохон төслүүдийг гадны банкар дамжуулан хүндрэлгүй хэрэгжүүлэх боломж бүрдэж, зээлжих зэрэглэл нэмэгдэх давуу талтай гэлээ. Банк орж ирэх юм бол зөвхөн хятадын банк орж ирэхгүй шүү дээ. Энд чинь бол олон улсын банк орж ирнэ. Хятадын банк орж ирэх нь бас гарцаагүй би бас одоо орох нь бол Монголд ашигтай гэж үзэж байгаа. Тийм ээ, Монголын бизнесмэнүүдийн хувьд нэгдүгээр одоо Унгарын банк ч орж ирж болж байна. Ялангуяа Унгарын банк бол мэдээж энэ бол нэлээд онцлогтой банк. Тэгээ Унгар улс одоо банкны салбараа Монголд авах бол болж байна. За Оросууд орж ирж болж байна. Өөр одоо тийм ээ бүхэл одоо Сингапур байна уу, Япон, Солонгос бүгд л орж ирнэ шүү дээ. Гадаадын банк орж ирэх тохиолдолд гагцхүү бид өөрт ашигтай тодорхой нөхцөлийг тавих шаардах ёстой. Ингэснээр олон нийтийн айж эмээгээд байгаа эрсдлээс урьдчилан сэргийлнэ. Мөн гадаадын банкны төлөөлөгчийн газар бус харин арилжааны банкны салбар байх ёстой. Эндээс чөлөөт өрсөлдөөн бий болно гэдгийг онцолж байна. Жанчуудэрч Боцтөрч, Евгений Павлов, Бүрсрүмарлма, Ice Global. Үргэлжлүүлэн зарим үйл явдлын мэдээллийг 100 үгээр хүргэе. Голын усанд живж амиалтсан явдал гарлаа. Тодорхойлбол Баянзүрх дүүргийн 20 дугаар хорооны нутаг дэвсгэр Туулгалт 22 настай эрэгтэй живж амиалттжээ. Мөн Хангуул дүүрэг 9-р хороонд Туулгалт 20-51 настай 2 хүн живж нас барсан байна. Тэднийг олохын тулд аврагчид 4 метрийн усны гүнд 152 удаа шүмгчээ. Амиалтгчдын зогцсыг холбогдох албаныханд хүлээлгэн өгöd байна. Улаанбархан өвчнөөр амнасаа алдсан хүний тоо 21 болж нэмэгдэжээ. Өвчний дэгдэлт 476 дахь өдрөө үргэлжилж нийт 15435 хүн өвчлөөд байна. Өнөөдөр 11 тохиолдолд шинээр батлагдсанаас нэг тохиолдолд хүний амь эрсдэжээ. Өнөөдрийн байдлаар 41 хүн эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байгаагаас 4 хүн хүнд байна. Монгол Оросын хэлийг хамтран шалгах ажлын хүрээнд Минжийн хэлний хэсэгт инженерийн бүлэгт үүрэг гүйцэтгэж байсан хэлчин төөрчээ. Энэ тухай мэдээллийг онцгой байдлын ерхий газар хүлээж авмагц эрен хайх ажиллагааг шуурхай зохион байгуулж төрсэн албахаагчийг 48 цагийн дараа эсмэнд олжээ. Эрлийн ажиллагаанд агаараас эрен хайх аврах 111-р ангийн албахаагчид нэмэлтээр ажиллажээ. Отгон тэнгэр хайрхны тэнгэрийг тайха төрийн дахилгад 44,000 гаруй хүн оролцож байгааг цагдаагийн ерхий газрын мэдээлэлд дурджээ. Хүмүүсийн аюулгүй байдлыг хангах, нийтийн хэв журам сахиулах, замын хөдөлгөөн зохицуулах чиглэлээр албахаагчид үүргээ хэвийн гүйцэтгэж байна. Өчигдөр хаан тэнгэрийн 7 бурхан одыг газарт буулгаж дахих ёслолыг үйлдсэн бол өнөө өглөө хайрхныг тайх дахилгын ёслол болжээ. Саадны хөвшлийн шүлхийн вакцины эхний ээлж өнөөдөр бүгд найрамдах Хятад улсаас ирнэ. Ингээд 20-оос буюу Бям гарагаас Баян-Өлгийн Ховд аймгийн Салаа туурайтай малд хийж эхэлнэ. 7 дугаар сарын эхээр уг 2 аймгийн малыг бүрэн вакцинжуулж дуусгахаар хүнсгэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам төлөвлөж байна. Үүний араас дараагийн вакциныг Оросын холбооны улсаас оруулж ирэх юм байна. 7 дугаар сарын 10 гэхэд эхний сая тунг үйлдвэрлэлээс гаргаж нийлүүлнэ гэж амлажээ. Өнөөдөр ганц үлчилтэй тэмцэх олон улсын өдөр. Уг өдрийг тохиолдуулан байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам уриалга гаргажээ. Малчин хүн бэлчээр зохистой ашиглах, тариаланч хүн хөрсөө хамгаалах, иргэн бүр мод тарж ургуулах, усаа хайрлах, хог хаягдлаа бууруулах, хувийн хөвшил хариуцлагатай хөрөнгө оруулалтыг хийх, эрдэмтэд бодит шийдэл гаргах, залуучууд шин санаачлага өрнүүлэх, энэ бүхний нийлбэрээр Монгол улс цөлжилтийг сааруулж газраа сэргээж чаднаа. Газрыг сэргээх нь дан ганц байгалаа хамгаалах тухай биш юм. Энэ бол Монголын ирээдүйг хамгаалах тухай асуудал юм. Газраа сэргээвэл амжиргаа сэргэнэ. Бэлчээрээ хамгаалвал хүнсний аюулгүй байдал баталгаажна. Усаа хамгаалвал ирээдүйн үеийн амьдралыг хамгаалж чадна гэжээ. Ice Global-ийн цөөн хорвын мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье. Дотоодод үйлдвэрлэсэн болон импортын зарим ийм чанарын шаардлага хангахгүй үйлчилгээ суул. За манай лабораториуд хинж чаддгүй байсан. Ийм эмнэлгийн хэрэгслийн үндэсний лавлгаа лаборатори ашиглалтанд орсноор манай улсад байгаа бүх юмыг шинжлэх чанар, аюулгүй байдлыг олон улсын стандарт нийцүүлэх боломжтой болж байна.
зах зээл дээр гарч байгаа бүх эмнүүдийг л энэ лаборатори шинжилүүлж ээжээ. Эмэмлэгийн хэрэгслийн үндэсний лавлгаа лаборатори ашиглалтад орсноор зах зээл нийлүүлж байгаа эмийн бүтээгдэхүүнд бүрэн хяналт тавих боломжтой болох юм. Ингэснээр хүмүүс чанартай, аюулгүй эм эмнэлгийн хэрэгслээр хангагдана. 2000 дээжээс л өмнө бид нар бол авч чадчихсан. Одоо бол энэ лаборатори байгуулагдсанаар 4000-аас 5000 дээжээс эрсдлийг нь сорцын, агуулмжийн бусад одоо мэдээллүүдийг нь яг олон улсын жишгт нийцсэн байдлаар шинжилгээ хийх боломжтой боллоо. Аюулгүй өрн нөлөөтэй эм эмнэлгийн хэрэгслээр хангах баталгаа улам бүр сайжирч байгаа юм аа. Цаашид тус лабораторийг олон улсын түвшинд хүлээн зөвшөөрөгдөх лаборатори болгон хөгжүүлэхийн тулд хүний нөөцийг цаг алдахгүй бэлдэж сургахаар болжээ. Эм эмнэлгийн хэрэгслийн үндэсний лавлгаа лабораторийг Дэлхийн банкны цар тахлын 3 сая Америк долларын санхүүжилтээр богино хугацаанд шинжилэн байгуулж ашиглалтад оруулсан юм. Манай улсын байцаагчид зах зээлээс хөндлөнгийн хяналтаар дээж авдаг. Энэ хяналтынхаа явц дахиад дээж авдаг. Тэгэхээр бид нар одоо энэ лаборатори ашиглалтанд орсноосоо зах зээл дээр байгаа эмийнхаа хяналтыг сайжруулж байгаа. Дээр нь нэмээд импортоор оруулж ирж байгаа эмнүүдийнхаа чанарыг дахиад бүр улам илүү сайн шинжилнэ гэсэн. Үйлдвэрлэж байгаа дотоодынхаа үйлдвэрүүдийн эмнүүдийг хөндлөнгийн хяналтаараа дахиад хяналтаа сайжруулна гэсэн үг байхгүй юу? Энэ бол стратегийн чухал бүтээгдэхүүн. Манай улсын эмийн борлуулалт нэг их найз төгрөг орчим байдаг. Нийт 3800 орчим нэр төрлийн эмийн 80%-ийг импортоор, 20%-ийг дотооддоо үйлдвэрлэж байна. Эм эмнэлгийн хэрэгслийн үндэсний лавлгаа лабораторид 49 төрлийн 77 тоног төхөөрөмж суурилжээ. Өнгөрсөн одоо ирээдүг хамтдагсан автоэврийн салбарын нээлттэй хаалганы өдөрлөг амжилттай болж өндөрлөлөө. Өдөрлөгөөр олон нийтэд мэдээлэл өгөхийн зэрэгцээ олон төрлийн үйлчлэгийг нэг дороос авах боломжийг бүрдүүлсэн байна. Зам тээврийн салбарын нээлттэй хаалганы өдөрлөгийн энэ удаад засгийн газрын чөлөөтэй санаачлалын өрийн зохион байгууллаа. Өдөрлөгөөр тээврийн хэрэгслийн шилжилт хөтөлбөрийн улсын дугаар олголт, техникийн хяналтын үйлчлэгийн мэдээлэл, тээврийн хэрэгслийн лавлгаа, хасалт бүртгэл, ачаа болон зорч тээврийн мэдээлэл, мэрэгсэн жолоочийн шалгалт, зөвлөгөө, онлайн тасалбарын системийн танилцуулга зэрэг олон төрлийн үйлчлэгийг нэг дороос авах боломжийг бүрдүүлсэн байна. Тухайлбал өдөрлөгийн 2 дахь өдөр 40 гаруй хүн мэрэгсэн жолооч шалгалт өгсөн бол 300 орчим мэрэгэн автоэврийн үндэсний төвд санал бодлоо илэрхийлжээ. Иргэд бол илүү одоо манай байгууллагын үндсэн үйл ажиллагаанууд болох энэ хот хоорондын зорчигч тээврийн үйл ажиллагааны тийм ээ одоо энэ захимжилт одоо өөрөөр хэлбэл энэ заавал одоо энэ билетийг одоо ирж очиж бичихгүй байх ч гэдэг юм уу. За тээврийн хэрэгслийн бүртгэлийн үйл ажиллагааг одоо илүү хурдан шуургаар түргэн авах гэдэг юм уу тийм ээ. Заавал биеэр очиж шинж төлөвлөгөөнөө хийхгүй байх. Ерөнхийдөө ийм талаас нь иргэдээс бол маш их сан хүсэл гарч байна. Хүмүүсийн санал хүсэлтийн дагуу захимжилж боломжтой бүх зүйлийг захимжуулна гэлээ. Өнөөдөр автоэврийн салбарын хувьд тулгамж байгаа асуудлын нэг бол автозамын засвар арчлалт. Манай улс 1600 орчим километр замтай, үүний 58% буюу 5920 гаруй хатуучлалтай. Засварын ажил 33% тавьж байна гэж автозамын засвар арчлалтын нэгтгэл төрийн үндэс төвчат компанийн ярьж байна. Хамгийн хэвдрэлтэй замууд гэх юм бол одоо А0101 Улаанбаатар Чойр чиглэлийн автозам байж байгаа. За тэр бол Монгол улсын логистикийн хувьд хамгийн өндөр дүнтэй автозам байгаа. Гэхдээ нөгөө нэг стандарт мөрдөхгүй одоо бид нар дээр Монгол улсын автозамын стандарт дээр 44 тонн хүртэлх автозамын машин техникийг бид нар явуулж байгаа. Тэгэхээр тэрнээс нөгөө 60 тонны хэвтрэлт маань их байгаад байгаа учраас тэрийгээ дагаад тэр зам маань хэвдрэлтэй байгаа. За энэ замыг бол бид нэр налаах салбар болон багнуур дүүрэгдэх салбар хамтраад нийлээд энэ замыг засаж байна. За бид нар бол улсын их баяр наадмын өмнө 7 дугаар сарын 11-ний өдрөөс өмнө ихэд бол бид нар ямар ч байсан автозамын эвдрэл нөхөөсийг хийж дуусгахаар бол ажиллаж байна. Манай улсын хатуу уучлалтай замуудын насжилт өндөр, үүний дээр эргэн аж ахуй нэгжүүд стандартын хэмжээг баримталж ачаа тээвэрлэдэг учраас зам эвдрэх нь их байна гэж ярьж байна. Мөн үлдсэн замын засварыг 10 сарын 30-нд гэхэд хийж дуусгахаар ажиллаж байна гэлээ. Доржин Сэнгэнжөө, Евгений Павлов, Прусенгийн марлмаа, Аист Глобал. Улаанбаатарт төмс цагаан будааны үн нэмэгдсэн бол орон нутагт мөн цагаан будаа болоод элсэн чихэр гурил үхрийн махны үн өсөлттэй гарчээ.
Үндэсний статистикийн хорооноос 7 хоног тутамд гаргадаг үн ханшийн мэдээлэлээр Улаанбаатар хотод гол нэрийн зарим барааны үн өмнөх сараас 2.8%, өмнөх 7 хоногоос 1.1%-аар тус өссөн байна. Үүнд цагаан бутаа, төмсний үн 1.8-аас 13.3%-аар нэмэгдсэн нь голон нөлөөлсөн харагдаж байна. Тодорхойлбол 1 кг Монгол төмс 3515 төгрөг болж 414 төгрөгөөр, цагаан бутаа 5000 төгрөг болж 41 төгрөгөөр тус нэмэгдэжээ. Харин махны үнд бага хэмжээгээр буурсан байна. 1 кг хоньны ястай мах 350 төгрөгөөр буурч 27413 төгрөг, үхрийн цул мах 85 төгрөгөөр буурч 38125 төгрөг тус болжээ. Харин үхрийн ястай махны үн өмнөх 7 хоногийн адил 33883 төгрөг хэвээр байна. Өнөөдрийн байдлаар 1 кг 1-р зэргийн гурил 2506 төгрөг, нэг ширхэг атар талха 2916, элсэн чихэр 5125, 1 литр мини Монгол сүү 5059, өндөг 616, АЕ92 автобензин 2590, дизелийн түлш 4335 төгрөг хэвээр байна. Аймгийн төвүүдэд 1 кг хоньны махны үн 262 төгрөгөөр буурч 23303, ямааны мах 22 төгрөгөөр буурч 19589, 1 литр сүү 122 төгрөгөөр буурч 4017, дизелийн түлш 23 төгрөгөөр буурч 4627 төгрөг тус болжээ. Харин 1 кг стай хүрээ мах 28666, 1-р зэргийн гурил 3119, элсэн чихэр 4254, цагаан бутаа 4129 төгрөг болж тус 1.1-ээс 1.2%-аар нэмэгдсэн байна. Айст глобал үндэсний статистикийн хорооноос гаргасан энэ 7 хоногийн үн ханшийн мэдээллийг хүргэлээ. Голлох зарим валютын ханш бага зэрэг савлгаатай байна. Дэлгэрэнгүй одоо хүргэе. Монгол банкны 17-ны өдрийн хаалтын ханшаар Америк нэгдсэн улсын доллар, Орос улбаны улсын рубль, бүгд найрамдах Солонгос улсын вон тус бага зэрэг чангарсан бол евро мөнгөний тэмдэгт бүгд найрамдах Хятад ард улсын юань, Японы йен бага зэрэг суларчээ. Тодорхойлбол Америк нэгдсэн улсын доллар 3576 төгрөг болж 146 төгрөгөөр, Орос улбаны улсын рубль 4939 төгрөг болж 135 төгрөгөөр, бүгд найрамдах Солонгос улсын вон 237 төгрөг болж 101 төгрөгөөр тус өсчээ. Харин евро мөнгөний тэмдэгт 4146 төгрөг болж 394 төгрөгөөр, бүгд найрамдах Хятад ард улсын юань 52915 төгрөг болж 103 төгрөгөөр, Японы йен 2232 төгрөг болж 102 төгрөгөөр буурсан байна. Манайхны олноор зорчдог Казахстаны тенге 106 төгрөгөөр чангарчээ. Харин Туркийн лир 103 төгрөгөөр суларсан байна. Тодорхойлбол Казахстаны тенге 732 төгрөг байгаа бол Туркийн лир 7724 төгрөг байна. Харин үнэт металлын үн ханшийн тухайд 1 унцалт 498,297.85 төгрөгөөр, мөнгө 7,861.72 төгрөг байна. Айст глобал голлох валютын ханшийн мэдээллийг хүргэлээ. Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар гангийн өвгөн зохицолбор үйлдвэр барих өөрчилсөн сонгон шалгаруулалтын явц, уулуурхай зам тээвэр барилга байгууламж, хууль бус ашигт малтмалын олборлолтоос болж эвдэрч сүйдсэн 54,000 газрыг нөхөн сэргээх талаар хэлэлцсэн байна. Тэр дундаа боловсруулах үйлдвэрийн төслүүдийг хөдөлгөөд явж байгаа талаар бас мэдээллийг та бүхэнд бас дуулгая. Гангийн зохицолбор үйлдвэр барих урьдчилан сонгон шалгаруулалт дууссан байна. Эхний ээлжинд 5 аж ахуй нэгж төслөө ирүүлснээс шаардлага хангасан 2 аж ахуй нэгжид урилга өргөхээр болсон байна. За 1 сарын хугацаанд аж ахуй нэгжүүдэд одоо дэлгэнгүй мэдээлэлээ явуулах энэ одоо саналыг өгч эцсийн байдлаар үнэлээд шалгарсан нэг оролцогчтой хөрөнгө оруулалтын гэрээ хийх төслийн асуудлыг ярилцаж эцэслээд Монгол Улсын засгийн газраар оруулаад дараа нь одоо улсын хурлд танилцуулах ийм одоо чиглэлийг авлаа. Мөн уулуурхайн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн олборлолт хайгуултын явцад эвдэрсэн газар нутгийн нөхөн сэргээх төлөвлөгөөг хэлцэж баталжээ. Төлөвлөгөөний дагуу хяналт шалгалт явуулж байгаа юм байна. Газар дээр нь одоо манай яам болоод эрдэс соёлын аж үйлдвэрийн яамтай хамтарсан, экологийн цагдаатай хамтарсан энэ шалгалтууд энэ цаг үед бол одоо Сэлэнг аймаг дээр үргэлжилж байна. За эхний одоо шалгалтын үр дүнгуудыг бид нэр энэ 7 хоногтой багтааж шадар сайд дээр танилцуулахаар бэлтгэл ажлыг хангаж байна. Цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг бас энэ хүрээнд бас танилцуулнаа. Өнөөдрийн байдлаар 54,000 газар уулуурхай зам тээвэр барилга байгууламж, хууль бус ашигт малтмалын олборлолтоос болж эвдэр сүйджээ.
Тиймээс засгийн газар 2030 он гэхэд эвдэрсэн газар нутгийг нөхөн сэргээх төлөвлөгөө гаргасан байна. Мөн засгийн газрын хуралдаанаар сэргээгт хэрчим хүч худалдаа авах тухайгаар энэ талаар хэлэлцсэн байна. Өнөөдрийн байдлаар салхины 3, 7 нарны цахилгааснаас холбоотой 10 гэрээ хүчин төгөлдөр үйлчилж байна. Үнийн дүн 1 кВт- цаг нь 9.5-аас 17.3 центийн үнэтэй харьцангуй үнэтэй гэрээнүүд гэсэн үг. Тэгэхээр эдгээр гэрээнүүдэд хяналт шалгалт хийгээд дүгнэлт хийсэн байгаа. Тэгээ үүний дагуу авах арга хэмжээний талаар танилцуулга хийсэн. Цаашид сэргээгт эрчим хүчийг худалдаа авахдаа нээлттэй дуудлага худалдаа зохион байгуулж, аж ахуй нэгжүүдийг хамруулахар болж байна. Ингэснээр сэргээгт эрчим хүчний үн тариф буурна гэж тооцжээ. Хэдийгээр 2019 онд хуульд нээлттэй дуудлага худалдаагаар худалдаж явны заасан ч өнөө хүртэл хэрэгжээгүй байгаа юм байна. Хэрхэн үзэгчдээ та бүхэнд лав гарагийн мэдээний хөтөлбөр хүргэлээ. Анхаарал хандуулан хамт байсан баярлалаа. Баяртай.